Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Студид дууны инженер ажилд авна. Мэргэжлийн дагуу их дээд сургууль төгссөн эсвэл тодорхой хэмжээний ажлын туршлагатай байх. Утас 99 10 11 79. 21 дугаар хороололд байрлах ресторанд зөв төрхтэй 165 см-аас дээш өндөртэй зөөгч тогооч ажилд авна. Утас 99 70 86 88 96 65 48 44. Цэцэрлэгийн багш болон нийгмийн ажилтан ажилд авна. Утас 99 11 97 66. Дадлага туршлагатай англи орос хэлтэй аялал жуулчлалын хөтөч менежер ажилд авна. Утас 98 35 37 15 91 19 99 19. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-т дугаар барьцаал зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Ануусан хайрхан авто ломбард нь автомашин 99 11-т дугаар барьцаалан бүх төрлийн зээл олгоно. Хүү 3.5-аас 6%, Хаяг Баянгол дүүрэг, Баруун дөрвөн зам, Хиллсайд хотхон 115 тот, утас 80 20 78 78 80 30 78 78. Энд кредит банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалан зээл олгоно. Үнэлгээ 50-аас 70%, хугацаа 12 сар хүртэл. Утас 95 88 68 68 94 54 85 86 94 55 85 86. 99 11-т дугаар барьцаалж 12 сая хүртэлх зээл олгоно. Түргэн шуурхай найдвартай үнэлгээ өндөр 99 11-т дугаарын зээл чөлөөлнө. Утас 99 19 21 22. 99 19-д болон Mobicom-ийн дараа төлбөрт бүх дугаарт орон тоо харгалзахгүй 700-аас 1 сая 200 мянган төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Мөн нийгшний хэрэглээ өндөртэй урьдчилсан төлбөрт Mobicom-ийн дугаарт зээл олгоно. Утас 94 77 55 99 95 91 83 81. Хотын төвд үйл ажиллагаа нь жигдэрсэн Үсчин гоо сайхны салонд гоо сайхны өрөө түрээслүүлнэ. Утас 91 тэг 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 4 тэг 8. ТЭЦ дөрвийн урд 1382 м квадрат өмчлөлийн газартай, сэндвичийн 838 м квадрат талбайтай гүний худагтай бүх тоног төхөөрөмжтэйгээ үйлдвэрийн зориултаар ашиглах боломжтой объект модны хатаалгын камер, будгийн камерын хамт яаралтай хямд зарна. Утас 99 тэг тэг 61 25. Хотын төвийн А зэрэглэлд байрлалтай бөмбөр худалдааны төвийн урд Apex төвийн нэг давхар 60 м квадрат, гурван давхарт 80 м квадрат талбайг түрээслүүлнэ. Урд нь эмийн бөөний төв ажиллаж байсан. Утас 85 81 10 тэг тэг 99 тэг 9 98 тэг 8 98 11 10 тэг тэг. Баянзүрх дүүрэгт зам дагуу байрлал сайтай ямар ч зориултаар ашиглаж болох 1800 м квадрат газар, 2 гараж, нийтийн байр, үйлчилгээ бүхий дөрвөн объектын хамт яралтай хямд зарна. Бартер хийж байр машин оролцуулж болно. Төвийн бохир 380 вольтын тогтой. Утас 99 99 39 34 94 39 34 39. Хаан уул дүүрэг Нэхэмслийн шарын 6 дугаар байрны 2 өрөө байрыг түрээслүүлнэ. Дулаахан тохилог цэвэрхэн. Утас 99 27 42 тэг 3. 2009 онд ашиглалтанд орсон Сонгинохайрхан дүүргийн захиргаа болон бусад үйлчилгээний цэгүүдтэй ойрхон өргөн машины зогсоолын талбайтай интернет кабельтай 49 м квадрат нэг өрөө байр зарна. Тавилга дагалдуулна. Утас 99 72 46 98. 3 дугаар хороололд супер засвартай дөрвөн өрөө байр зарна. Цэвэр хулсан шалтай 3 унтлагын өрөөтэй бүх үйлчилгээнд ойрхон дуу чимээ багатай 3 өрөө нь уналттай таазтай. Утас 94 10 47 47. Төв аймгийн Батсүмбэр суманд 2016 оны 11 сард ашиглалтанд орсон 2 өрөө 5167 м квадрат, 2 өрөө 4686 м квадрат орон сууцны барилга зарна. Бартер хийнэ. Утас 99 3 43 80. 3 дугаар хороололд супер засвартай 4 өрөө байр зарна. Утас 94 10 47 47. Сонгинохайрхан дүүрэгт байршил сайтай 49 м квадрат байр зарна. Тавилгыг дагалдуулна. Утас 99 72 46 98. Өргөө кинотеатрын баруун хойно 7 дугаар байранд 5 дугаар давхарт 2 өрөө байр зарна. Балкон том 0 байна тустай. Утас 98 35 37 15 91 19 99 19. Баянгол дүүрэг UB Palace-ын хойно Пумагийн байранд гал тогоо тусдаа 40 м квадрат 2 цонхтой 0 байрны өрөө тусдаа бүх үйлчилгээндээ ойр нэг өрөө байр зарна. Утас 88 тэг 2 83 66 94 11 94 50. Чингэлтэй дүүрэг 6 буудлын засварын буудалд худаг буудалдаа маш ойрхон өвөлдөө дулаахан цэвэр бохироо шийдсэн 48 м квадрат 2 өрөөтэй хашаа байшин зарна. Угаалгын өрөөтэй сургууль цэцэрлэг үйлчилгээндээ ойрхон. Утас 88 тэг 2 83 66 94 11 94 50. 2012 онд ашиглалтанд орсон Seoul Royal County-д нэг давхарт хоёр зочны өрөө, гал тогоо цуг, дөрвөн унтлагын өрөө, нэг хувцсны өрөөтэй, нэг склад, нэг угаалгын өрөөтэй, хоёр нойлын өрөөтэй. VIP зэрэглэлийн байрыг зарна. Хоёр дулаан зогсоолтой, жижиг гал тогоо, квартирын шкаф, хөргөгч, дишвошер зэрэг тавилгуудыг дагалдуулна. Утас 88 2 83 66 94 11 94 50. Дөрөвдүгээр хороололд 2008 онд ашиглалтанд орсон нэг давхарт байрлах гал тогооны тавилгатай цэвэрхэн тохилог байр зарна. Үйлчилгээний зориултаар ашиглах боломжтой, зам дагуу байршилтай, сургууль цэцэрлэгтэйгээ маш ойрхон, өвөлдөө дулаахан хямд зарна. Утас 88 2 83 66 94 11 94 50. 11 дэх хороололд Андын 9 давхар байрны 8 давхарт 2 өрөө гал тогоо тусдаа 5681 м квадрат байрыг үнэ тохирч зарна. Бүрэн цутгамал хийцтэй 2008 онд ашиглалтанд орсон хэрэглээний зардал боломжийн зам дагуу үйлчилгээндээ маш ойрхон. Утас 88 2 83 66 94 11 94. 3 дугаар эмнэлгийн урд талд байрлалтай 6 давхар байрны 2 давхарт гал тогооны тавилгатай үүдний шкафтай 6145 м квадрат байрыг зарна. Утас 88 2 62 28 95 80 62 44. Баянгол дүүрэг бишлийн 21-р байранд 3 өрөө байр маш хямд зарна. Угсрамал байр. Утас 88 2 62 28 95 80 62 44. Хорооллын мянган нэрийн барааны ард талын 3 өрөө байр зарна. Өргөтгөл хийх бололцоотой. Үйлчилгээ явуулахад маш таатай. Сургууль, цэцэрлэг, эмнэлэг бүх үйлчилгээндээ ойрхон. Утас 88 2 62 28 95 80 62 44. Хотын төв соёл урлагийн их сургуулийн чанх хойно 12 дугаар давхар байрны 10 давхарт 3799 м квадрат 2 өрөө байр зарна. Бүх үйлчилгээндээ ойрхон. Утас 88 2 62 28 95 80 62 44. Чингэлтэй дүүрэг хайлаастын зам дагуу худаг буудалтай ойрхон дулаахан тохилог хашаа байшин зарна. Байшин бүрэн цутгамал хийцтэй зах зээлийн үнээс хямд зарна. Утас 88 2 62 28 95 80 62 44. Баянзүрх дүүргийн 5 дугаар хороо Монелийн 14 дугаар гудамжинд засвар хийсэн худаг буудалтай ойрхон 45 м квадрат хашаа байшин 32 саяас үнэ тохирч зарна. Утас 96 29 39 9. Өлзийт хороод хашаа байшин яаралтай хямд зарна. Утас 96 64 71 80 88 10 01 80. Баян хошууны эцэст бүх үйлчилгээндээ ойрхон 9-ийг харьцах 7 хэмжээтэй мансардтай балкар байр тоосгоор өнгөлсөн нам даралтаар халдаг 5-ыг харьцах 7 хэмжээтэй шинэ тоосхон байшинтай дөрвөн тал блокон хашаатай дулаахан тохилог хашаа байшин зарна. Утас 88 11 25 57 98 22 25 57. Төрөл бүрийн ёмкос, ширэм, турбай, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмрийг хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Хивс дорооч дуудлагаар болон өөрийн байрандаа цэвэрлэж байна. Утас 88 4 46 47. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлэлүүд, шүр, хэт хутга, судар, домб, завьяа, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 9 24 29. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж вирус устгана. Таны компьютерийн үзүүлэлтэнд тохируулж програм суулгана. Утас 95 65 67 41. 11-р сарын 23-ны зулын 25-ны бэлэг сайн өдөр Итгэлт хам биелэх гарах аялалдаа бүртгэж байна. Ингэт тулаг компани утас 70 12 22 50 99 19 20 32. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн отой зочид буудалд байрлаж орчин үеийн саун бассейнд алжаалаа тайлан хүссэнээр хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын аялал пүрэв гараг бүр харин онгоцоор аялахыг хүсвэл 7 хоногийн 5 өдөрт хүссэнээрээ аялах боломжтой. Чингүн Travel компани утас 99 90 89 29. 11-р сарын 28-ны Токиогийн аялалдаа бүртгэж байна. Ингэт тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38. 20 ба 40 тонны контейнерүүд зарна, тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 5 10. Бүгд Найрамдах Солонгос улсаас импортлсон нүүрс тээвэрлэх тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 1 14. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.